Жижигдэн дүүлдвэрлэлийг дэмжих сангаас энэ онд 20.5 тэрбум төгрөгийн зээл олох өгөөд 5 жилийн хугацаатай 3% хүүтэй үндсэн төлбөрөөс эхний 12 сараа хүртэл чөлөөлөх юм а. Энэ одоогийн төслийн сонгон шалгаруулалтанд 51 төсөлд 8.6 тэрбум төгрөгийн санхүүжилт өгчээ. За сүүлийн жилүүдэд бол бас улсын төсөв дээр бас улсын төсвөөс хөрөнгө хуваарлаагүй учраас зээлийн эргэн төлөлтөөсөө бол одоо сонгон шалгаруулалт хийж явж байгаа. Ийм учраас бол одоо энэ жил ихэд одоо нийтдээ нэг 21.5 тэрбум төгрөгийг бол одоо улсын хэмжээнд жижиг дунд үйлдвэрлэл эрхлэгчдэд олгоно гэж ингээд төлөвлөд ажиллаж байгаа. За ер нь жижиг дунд үйлдвэрийн газар анх байгуулагдахдаа бол одоо бусдад 127 тэрбум төгрөгийн өртөө хэвсэн. За энэ байгуулагдаад одоо ажилласан 2 жил гаруй хугацаанд бол энэ 127 тэрбум төгрөгийг бүгдийн 100 одоо төлсөн. А төслүүдийн одоо байдлаас харах юм бол нэлээдийн өмнөх жилүүдээс чанарчсан одоо илүү мэрэгжлийн одоо тийм ээ байр сууринаас бичигдсэн сайн төслүүд бол орж ирж байна л да. А жишээлбэл одоо мал аж ахуйг илүү програмчлалтай холбосон тийм ээ эсвэл одоо эрүүл мэндийн чиглэлийн бүтээгдэхүүнийг одоо инновац шингээсэн бүтээгдэхүүнийг бас санал болгосон ийм шинэлэг содон сайхан төслүүд орж ирж байна гэж бид нар үзэж байна. Манай улсад үйл ажиллагаа явуулж байгаа 60 мянган гаруй жижиг дунд үйлдвэрлэгчид 800 гаруй мянган ажлын байрыг бий болгосон байдаг. Аливаа улс орны хувьд дотоодын үйлдвэр үйлчилгээ, баялаг бүтээгчид гэдэг нь гол хөшүүрэг нэлтгэ. Энэ удаагийн төслийн сонгон шалгаруулалт ил тод нээлттэй болж байгааг жижиг дунд үйлдвэрлэлийн эрхлэгчид хэлж байна. Яг л одоо хүссэн хүмүүстэй хүрэх юм шиг санагдаж байна. Одоогоос би 15 жил үйл ажиллагаа явуулсан гэсэн 15 жилийн өмнөөс эхлээд энэ төсөл хамрагдах гээд энэ өдөөж хаян болон энэ газраар олон жил явж үтсэн. Тэгэхдүүл ер нь тэгэл төсөлөг л тэрнээ тэгэл ямарчлалсан шалгардгуу ордгуу юу болсон мэдэхгүй л өнгөрдөг байсан. Энэ жил бол айгүй төвшөлттэй байна. Би бол би хувьдаа хувийн байгууллагын хувьд маш сэтгэл ханамжтай маш баяртай байна. 20 оноос эхлээд эми түүхийдээ тарьмалж байсан. 21 онд болохоор бид хүнс үтэй аж ахуй хөнгөө үйлдвэрийн яамны харьяа судалгаа хөгжлийн төвд инкубаторт байжгч компаниар орсон. За одоо одоогийн байдлаар бид нэр уламжлалт юм одоо тавигдах шаардлага биологид хүнсний нэмэлт бүтээгдэхүүн тавигдах шаардлагын дагуу эми үйлдвэрээ олвол бариад тоног төхөөрөмжөө тогтчуулаад түүхийдүүдээ бол өнгөрсөн хугацаанд тарьмалжуулаад ингээд явж байгаа. Төсөл хүлээх хугацаанд нийтдээ 867 төслийн 105.4 тэрбум төгрөгийн хүсэлтийг ирүүлснээс цахим системд 571 аж ахуй нэгжийн 82.5 тэрбумын зээлийн хүсэлт баталгаажуулсан байдаг. Жижиг дунд үйлдвэрлэлийн газарт ирүүлсэн 51 төслийг Shark Tank хэлбэрээр хэлэлцэж 8.6 тэрбумын санхүүжилтэд үнэлгээ өгч шийдвэрлэнэ.